За тэгэхээр боловсролын технологи ашигласан судалгаа гэдэг маань бол тийм ээ. Яг боловсрол дотор хийж байгаа судалгаануудаас технологи ашигласан судалгаа нь ямар байх вэ гэдэг энэ онцлогийн талаар өнөөдөр ер нь одоо та бүхэнд мэдээлэл өгье гэж бодоод за эхний хэсэг судалгааны онцлог хамрах хүрээний талаар за тэгээд боловсролын технологи ашигласан сургалтын салбарт хийж буй судалгааны ажлууд за хэрхэн шинжилгээ хийх вэ? Энэ төрлийн өгүүлбэрүүдийг яаж уншиж өөрсдөө яаж судалгаанд ашиглах вэ гэдэг энэ чиглэлийн агуулгуудыг бол заахад хэлсэн байна. За боловсролын эхлээд бид нар ерөөдөө яг нөгөө том хүрээнээсээ буюу боловсролын судалгааны онцлог гэдэг энэ зүйлийг үзэх юм бол за ерөөдөө боловсролын салбарт хийж байгаа судалгаанууд бол за нэгдүгээр нь хүрээний юмд тийм ээ скоп гэж ярьдаг. Тэгэхээр бид нар бол одоо хэрвээ ихтэй зургууд ажилладаг хүмүүс бол ихтэй зургуулын төвшөнд ямар судалгаанууд хийж байна тийм ээ. За 10 жилийн багш нар бол яг EBS ямар судалгаанууд хийж байна. За насан туршийн боловсрол эсвэл яг одоо нөгөө техникийн мэргэжлийн одоо коллежуудад студенттэй одоо ямар төрлийн судалгаанууд хийж байна гэдгийг ихлээд скопоос олгодог. За үүний дараа контекст буюу тийм ээ. Одоо яг технологи ашигласан судалгаа нь ямар байгаа эсвэл тийм ээ одоо инженерийн одоо механик инженерийн одоо судалгаанууд ямар байгаа гэх юм тийм ээ. За эсвэл гадаад талын тэр дунд ахлаад илэрхэж байгаа судалгаанууд ямар байгаа гэх юм гэмжлийн контекстыг нь бол авч үзсэн байдаг. За үүний дараа бол арга зүй за хараа сайжруулах энэ судалгаанууд юм уу эсвэл хэрэгтэн орчныг сайжруулах байдлаар эсвэл хөтөлбөр үнэлгээг сайжруулах байдлаар эцсийн нэрээр ерөнхийдөө боловсролын судалгааны хийж байгаа судалгааны одоо зорилго нь юу гэдэг вэ гэхээр сургалтын үр дүнлэхийг сайжруулах гэсэн энэ зорилго нэгдэж идэг гэсэн үг. Тэгэхээр ерөнхийдөө боловсролын салбарт хийж байгаа бүх судалгаанууд бол тийм ээ сургалтын үр дүн одоо боловсролынхаа үр өгөөж хүртээмж энийг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг дээр л төвлөрөөд за тэгээд энийг одоо нэмэгдүүлэхийн тулд яг нэг бол арга зүйн сайжруулах нэг бол хэрэгтүүний сайжруулах эсвэл хөтөлбөрөө сайжруулах үнэлгээг тийм ээ явц үнэлгээ процесс үнэлгээ хийх байдлаар сайжруулах гэх юм уу юм хөө байдлаар боловсролын судалгаанууд бол хийгддэг гэсэн үг. Бид нар ч гэсэн тийм ээ угсаа одоо бусад хүмүүсийн авсан өгүүлбэрүүдийг уншиж тавал тийм ээ эхлээд өөрсдийнхөө чиглэлүүдийг сонгож жоод за ерөнхийдөө бол EBS за тэгээд мэдээлэл технологийн хичээлд арга зүйн сайжруулсан ямар өгүүлбэр эсвэл хэрэгтэн ямар хэрэгтэн орчин ашигласан байна гэдгийг ч юм уу. Ингээд одоо англиар ингээд судалгааны өгүүлбэрүүдийг бол олж хардаг байгаа. Тэгэхээр ерөнхийдөө бол магистр докторууд манай та судалгааны ажлыг сонгохдоо өгүүлбэрүүд унших гэж байна тийм ээ. Тэгэхээр одоо байгаа нөхцөл байдал ерөнхийдөө ямар хам гэдгийг ойлгох бид нар бол судалгааны өгүүлбэр унших хэрэгтэй болно. За үүний тулд бол өгүүлбэрүүдээ сонгохдоо бол яг эхлээд хүрээгээ сонгоод дараа нь агуулга сонгоод тэгээд л энэ гурван зүйлээс чи өөр ямар төлөвлөгөө судлаа гэж энэ чиглэлийнхаа агуулгыг сонгоод ингээд л өгүүлбэрүүдээ сонгож харах нэ. За тэгэхээр боловсролын судалгаа за тэр дотор бол яг боловсролын технологи ашигласан судалгаа гэж би ярьж байгаа тийм ээ. Тэгэхээр технологи ашигласан гэдэг маань бол ерөнхийдөө бол яг бас яг нөгөө энэ хүрээ болон агуулгын хүрээнд гэхдээ бол яг хэрэгтэн юм орчныг ямар нэгэн байдлаар технологиор оруулж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ дээр бол жишээ нь бид нар одоо тийм ээ 2025 онд хамгаалсан дипломын докторийн диссертацийг харах юм бол сургалтын видео хэрэгтэн боловсрол хамтсан төвшин судалгаа гэсэн NCT байна. За тэгэхээр ерөнхийдөө бол яг энэ судалгааны хүрээнд скоп нь буюу нөгөө EBS ашиглаад амуу эсвэл ихтэй зурвал ашиглаж байгаа мөнгөнд багш бэлтгэх сургалт гэдгээр бол яг багш бэлтгэдэг одоо ихтэй зурвал ашигласан байна гэж ойлгож байна. За тэгээд агуулгын хүрээнд бол яг агуулга нь бол одоо жишээ нь тийм ээ мэдээлэл харьцаа холбооны технологи хичээлийн хүрээнд л гэж ойлгох нь. За тэгээд яг нөгөө хэлтгүүн юу гэсэн бэ гэхээр видео хэлтгүүн боловсруулад энийг бол яг энэ судалгаа хийсэн гэж үзэж байна. Тэгэхээр нөгөө хэлтгүүний яг ашигласан байх гэдэг нь дээр харагдаж байна тийм ээ. За энэ бол 2021 онд бичигдсэн судалгааны диссертац ажлын за энэ болохоор AR сургалтын хэлтгүүнийг за EBS-ийн иргэний боловсрол хичээлийн хүрээнд ингээд бол яг AR технологиг ашиглаад сургалтыг дурсан ийм судалгааны диссертац ажил байна. За тэгэхээр энэ 2025 онд энэ жил яг манай мэдээллийн төвдөр хамгаалсан доктор ажил байгаа. Chatbot хөгжүүлээд за үүнийг бол ихтэй зургуулын алгоритм програмчлалын хичээлийн жишээнээр бол ингээд дурсчихсан юм судалгааны ажил байгаа. Тэгэхээр ер нь бол докторийн оюутан бол маань диссертацаа сонгохдоо юг тийм ээ ямар байдлаар дипломын сэдвэж юм уу тийм ээ ямар чиглэлээр судалгааны ажлаа боловсруулах гэхээр нэгдүгээр нь тийм ээ нэгтэй зургуулт гэх юм уу EBS гэх юм уу тийм ээ ямар төвшөнд хийж байгаа гэдэг сонгох нь хоёрдугаар нь ямар одоо контекст бай агуулгын хүрээнд алгоритм програмчлалын хичээл дээр юм уу эсвэл мэдээлэл хайрцагны технологи хичээл дээр юм уу тийм ээ за эсвэл математик хичээл дээр юм уу гэдгийг сонгоно. За ингээд гуравдугаар нь юу сонгох вэ гэхээр яг юг төвшгүй юу тийм ээ одоо сургалтын дасгаж өгнөлөө хэмжих вэ чатбот хөгжүүлэх юм уу эсвэл видео эсвэл хиймэл оюуны ашигласан ямар нэгэн тийм ээ сургалтын хэлтүүн туршаад үр дүнг тооцох юм уу гэдгийг сонгох байдлаар ерөөдөө бол судалгаа хийгдэн. За энэ судалгааны үр дүнгээс л яг үр дүнд үндэслээд бол шинэ дипломын диссертацийн ажил хийх гэх юм. Тэгэхээр магиструуд маань ч гэсэн адилхан судалгааны өгүүлбэр олон улсад юм уу ямар нэгэн байдлаар Монголоос хийх гэж байгаа бол яг энэ зарчмаар эхлээд бол төвшнгөө сонгоод за дараа нь бол тийм ээ контекстээ сонгоод за үүний дараа бол тийм ээ ямар хэлтгүүнийг тийм ээ эсвэл ямар одоо хэрэгслийг турших гэдэг вэ гэдгийг сонгож аваад за энэ гурыг сонгоцсон бол ерөөдөө бол яг судалгаа гэдэг бэлэн болж байна гэж үзэх нэ. Тэгэл хэрэгслээ сонгоцсон тийм ээ хаана үнээр турших вэ гэдэг одоо төвшнгөө сонгоод одоо агуулга сонгочихсон учраас энэ бол бэлэн болно гэж үзэх нэ. За тэгэхээр энэ дээр бол тийм ээ ерөнхийдөө технологи ашигласан сургалтыг ер нь яагаад хийгээд аваа гэдэг нэг асуудал гарч байна. Тэгэхээр боловсролын одоо судалгаануудад маш их байна. За энэ дотор бол яг технологи ашигласан сургалтад сүүлийн жилүүдэд бол хуус орнууд маш өндөр хувьтай нэмэгдэж байна. Тэгэхээр яагаад технологи ашиглаад байгаа юм бэ гэхээр ерөнхийдөө бол түрүү ярьсан маа тийм ээ боловсролын салбарт хийж байгаа бүх судалгаа бол яг сургалтын үр нөлөөг сайжруулах юм зорилготой байдаг. Тэгэхээр технологи ашиглаад байна гэдэг маань ямар
одоо тийм ээ зорилготой байгаа мэхэл цаана хүүхдүүдийг сэтэлжүүлэх буюу хичээлдээ илүү сонирхолтой идэвхтэй оролцуулах тийм ээ. За эсвэл төсөл дадлага хийх одоо жишээ нь гараар үзэх боломж гараар турших боломж одоо жишээ нь сансар өгтөр ч юм уу эсвэл алинга дээр үед устдад халуулчихсан хар орон ч юм уу эсвэл тийм ээ түүхэн агуулгач мөнгө заах та одоо технологийн одоо давуу талыг ашиглаад хүүхдүүдэд тухайн үед нь байгаа юм шиг юм туршилтыг хийх эсвэл дадлага хийх ийм боломжууд нь хангаж байгаа. За агуулгыг илүү ойлгомжтой болгох тийм ээ. За мэдээж бид нар одоо тухайн хүүхдүүдийн сургалтыг зохион байгуулж байгаа манай хүүхдүүдэд мэдлэг чадвар хандлагыг бол төлөвшүүлдэг байгаа. Гэтэл одоо нөгөө хүүхдүүд маань чиний ярьж байгаа зүйлийг төсөөлж чадахгүй тийм ээ. Ойлгож чадахгүй хүмүүс сургалтын үр дүндээ энэ маань маш нөлөө үзүүлдэг. Тэгэхээр энэ агуулгыг илүү хүүхдүүдэд ойлгомжтой илүү тийм ээ ойрт үлжихийн тулд бас технологиг хэрэглэж байгаа гэсэн үг. Тэгэхээр ийм зорилгоор технологи шилжүүлсэн сургалтыг бол сургалтанд бол хэрэглээд байгаа. Тэгэхээр яг түрүүний зурглалаас бид нар харах юм бол ерөнхийдөө ихлэ тийм ээ одоо төвшнгөө сонгочоод дараа нь контекстээ сонгочоод за тэгээд технологи ашиглаж байгаа гэдэг маань бол яг хэрэглэдэггүй орчныг нь технологиор оруулж байна гэсэн үг. За ингээд бол сургалтын маань одоо зорилго бол ерөөсөө сургалтын үр дүнд сайжруулах зорилгоор хийж байгаа. Ийм судалгаанууд байна гэсэн үг байна. За одоо чинь энэ дээр бол олон улсад хийсэн судалгааны ажлуудад харагдаж байна. За энэ дээр бас адилхан тийм ээ. Робот технологиг ашиглаад за тэгээд бол яг асуудал шийдвэрлэх одоо ийм арга ашиглаад хүүхдүүд тийм бол бүтээлч сэтгэхийг хөгжүүлэх ийм судалгааны ажлууд хийгдсэн байна. За тэгэхээр энэ бол төвшингийн хувьд бол яг хэдгээр ангиж байж болно. За агуулгын хувьд бол робот код гэж байгаа учраас тийм ээ. Одоо ICT хичээлүүд мэдээ технологи хичээлүүд байж таарна. За preschoolers гэдэг маань сургуулийн хүүхдүүдийг зориулаад ингээд туршилсан гэсэн үг. За ийм байдлаар бол туршсан жишээ байна. За энэ дээр болохоор AI ашиглаад тийм ээ. Програмчлалын одоо боловсролыг нь одоо нэмэгдүүлэх зорилгоор юм судалгаа хийсэн. Судалгааны үйл харагдаж байна. За энэ дээр VR технологиг ашиглаад хүүхдүүдийн тийм ээ одоо тэгээд одоо холбогдол оролцох ингээшн буюу нөгөө оролцоо тийм ээ холбогдол байдлыг нэмэгдүүлэх ийм төрлийн судалгаа хийсэн юм өгүүлэлт байна. Бидний хувьд бол яг нөгөө адилхан тийм ээ. Ямар одоо төвшөнд төвшөх вэ? За ямар агуулгын төвшөх вэ? Тэгээд VR робот технологи хэмжээ гэдэг манаас бас олон улсад бас яг ийм сурчмаар хэлбэрээр явагдаж байгаа гэсэн байна. За боловсролын салбарт ашиглаж байгаа технологиудын талаар яриа. За ерөнхийдөө бол яг технологиуд гэдэг дээр бид нар бол яг тэгээд 2024 оноос өмнө 23 он 22 онд бол энэ чиглэлийн лекцээр орж ирсэн бол ерөнхийдөө AR VR технологиудын салгаад бол ярих боломжтой байсан. За 24 оноос хойш ерөнхийдөө бол хиймэл оюун дээр бүтээлч generative AI бол нэлээд хүчтэй бол орж ирж байгаа. За ингээд бол боловсролын технологи буюу editing салбарт бол энэ технологиг ашигласан энэ технологиудыг ашигласан судалгаанууд бол маш эрчимтэй бол хийгдэж байгаа. За энэ төрлийн судалгаа нь юу ямар тийм ээ зорилгоор бол хийгдэж байна гэдэг дээр одоо ямар төрлөөр одоо хийж байна гэдэг энэ дээр бол харуулсан байна. За одоо энэ дээр бол шинэ user behavior буюу тухайн хиймэл оюун ашигласан тийм ээ одоо хэрэглэгчийн одоо зан хандлагыг бол одоо илрүүлэх байдлаар хийсэн судалгаанууд бол нэлээд байна. За хиймэл боловсрол хиймэл оюун ухааны бүр нөлөөг хэмжсэн ийм судалгаанууд бас хийгдсэн байна. За design science гэдэг маань ерөнхийдөө бол өөрсдөө хөгжүүлчихсэн одоо ямар нэгэн хиймэл оюун зүйлтэй юм хэрэгслүүдийг одоо туршаад одоо дизайн сургалтанд одоо боломжтой байна уу ямар үр нөлөө өгч гэдэг хэмжсэн судалгаанууд гэсэн. За мөн бол яг хиймэл оюунд биш их хөвгөлд бол яг аналитик байдлаар энэ төрлийн энэ дөрвөн төрлөөр бол болоод хиймэл оюуныг одоо туршаад бол судалгаанууд хийгдсэн байна гэсэн үг. За ингээд энэ дээр бас яг боловсролд ашиглаж байгаа энэ хиймэл оюунуудыг ангилж үзсэн байгаа. Тэгэхээр энэ дээр бол тийм ээ одоо саяны дөрвөн төрлийн одоо энэ нөгөө судалгааны маань төрлүүд бол энэ дээр харагдаж байна. За энэ дээр бол яг бас одоо төлбөр өгнөтийнх нь өгнөт бол харагдаж байна. За ингээд энэс бид нэг анализ хийгээд боловсролд тийм ээ одоо боловсролд ашигласан хиймэл оюуны аппликейшнууд гэсэн нэг юм төрөл гарч ирнэ. За энэ ямар төрлөөр хэрэглэж байгаа вэ гэхээр одоо тийм ээ одоо хоёр сурвалжчдад одоо зөвлөгөө өгөх байдлаар тийм ээ сургалтын одоо ямар нэг нөлөө дэмжих байдлаар хэрэглэгдэж байна. За асал ухаалаг одоо нэг үнэлгээ тийм ээ сургалтын үйлс зохион байгуулах зорилгоор хэрэглэгдэж байна. За өөр бол яг замын тухайн сурвалжчдын одоо нэг одоо төвшөнд нь одоо юу яагаад анализ хийгээд дүнлээ хариу одоо тухайн төвшөнд нь зориулсан сургалт зохион байгуулах байдлаар ийм байдлаар хэрэглэж байна гэсэн ийм дөрвөн төрлийн дөрвөн төрлөөр бол боловсролд одоо хиймэл оюун хэрэгжиж байна гэсэн үг байна. За үүнээс гадна тийм янз бүрийн одоо бүтээгдэхүүн одоо үйлчлэгээ байдлаар бас бүтээгдэхүүнийг боловсролд хэрэглэх байдлаар хэрэгжих байдлаар хэрэгжиж байна гэсэн ийм дөрвөн төрлөөр үр дүн гарсан байгаа. За судалгааны одоо сэдвүүдээс бид ингээ харах юм бол тийм ээ. За систем болон application design одоо тухайн нэг бүтээсэн одоо юуны тийм ээ хэрэгслээд тийм дизайн. За тэгээд бол яг одоо боловсролд энэ хиймэл оюун ухааныг одоо хэрэглэх одоо боломж нь юу вэ гэдэг талаас нь хийсэн судалгаанууд. За боловсролд хиймэл оюуныг ашигласан үр нөлөөг харуулсан судалгаанууд. За ингээд бас боловсролд хиймэл оюуныг ашиглах одоо тохиолдож буй одоо challenge буюу одоо сорилтууд гэсэн судалгааны ажлууд байна. Ажлаараа түрүүний техник алдаад. За ингээд боловсрол одоо хиймэл оюун ухааныг ашигласан бас судалгааны энэ ажлуудын ашигласан судалгааны одоо судалгааны аргууд бол байна. За үүнээс хамгийн өндөр хувьд нь бол туршлагын судалгааны аргуудыг бол ашигласан байгаа. За тэгэхээр бид нар бол ямар нэгэн хиймэл оюуны болон тийм ээ ямар нэгэн технологи ашигласан сургалт хийхэд бол дандаа яг энэ туршлагын судалгааны аргыг бол хамгийн өндөр хувьд бол хэрэглэдэг. Тэгэхээр та бүхэн бас энэ судалгааны аргыг за би 3 дахь лекцэн дээр бол энэ судалгааны аргыг яаж ашиглах болон яаж үүнийг ашиглаад
Төрөлтэй одоо судалгаа зохион байгуулалтаас заах хэрэгтэй байна. Яхад төлөвлөж гисэн байгаа. Тэгэхээр энэ дээрээс илүү мэдээлэл авах байх. За тэгээд суурь онолууд бол энэ дээр харагдаж байна тийм ээ. Ерөнхийдөө бол технологи шиг заалгуулт маань конструктивизмын онол дээр бол үндэслэдэг. За үүнээс гадна бол таны мэдхийн онол дээр бас тийм ээ. За мөн сошиал одоо бусад оюутнуудтай харилцан одоо тиймээс устж байгаа гэдэг утгаараа таны мэдхийн онол болон одоо нийгмийн одоо сургалтын онол тасварласан байдаг байгаа. За боловсролын төвчний хувьд бол ерөнхийдөө тийм ээ ерхий боловсрол одоо ихтэй сургууль EBS сургуулийн амжилт болсон юм чинь бол химийн оюун ашигласан ийм төрлийн судалгаанууд бол маш өндөр хувьтай явж байна гэсэн ийм үгдэн бол саяны одоо энэ өгүүлбэрээр анализ хийсэн юм үр дүнгээс гарч ирсэн байгаа. За тэгэхээр энэ дээр ярьж байгаа энэ өгүүлбэрийг би бас юу файлс хэсэгт оруулчихсан байгаа. Тэгээ та бүхэн бас хэлүүдийг эргүүгээр хаяа гэж бодвол тэр тэндээсээс харах боломжтой байна шүү. За энэ дээр бас яг нөгөө боловсрол ашиглаж байгаа химийн оюунуудын одоо аппликейшнуудыг татварнаас ингээд дүүрэн болчиход байгаа. За тэгэхээр энэ дээр бол яг бид нэг тийм ээ одоо хог хүн чиглэсэн сургалтын зориулсан одоо сургалтын химийн оюун сүртэй ийм одоо системүүд за мөн болон сургуулийн одоо тийм ээ сургалтын зохион байгуулалт болон үндэсний зориулсан ийм системүүд за тэгээд хог хүний одоо тухайн төвшөнд тохируулсан одоо сургалтын явуулах боломжтой ийм одоо сургалтын одоо хэрэгслүүд за үүнээс гадна бид нөгөө хамгийн хэрэглээд байгаа AR VR educational robot гэсэн эдгээр технологиуд маань мөн химийн оюун дотор яг ингээд ороод ирж байгаа химийн оюун ашигласан боловсролын судалгаа гэдэг дотор ороод ирж байгаа. Тэгэхээр бол бид нэр одоо энэ чиглэлийн бүх төрлийн одоо технологиудыг ашиглаад бол тийм ээ химийн оюуныг боловсролд одоо хэрэглэх байдлаар энэ төрлийн судалгаануудыг бол хийх боломжтой байх нэ. За тэгэхээр өмнө нь бид нэр AR технологи, VR технологи, immersive технологи, за robot технологи, STEM технологи гэдэг ингээ хуваагаад тийм ээ. Ингээд IoT гэдгийг хуваачдаг гэсэн бол одоо яг бүгдээрээ бол ерөөсө боловсролт химийн оюун ухаан гэж орж ирээд за үүн дотроо ингээд хэд хэдэн төрлөөр бол англидад ингээ ялгаатай одоо гараад ирж байгааг та хүмүүс энэ схемаас харах боломжтой байна. За энэ дээр бол яг ашиглаж байгаа аппликейшнууд за сэдв за тэгээд хамгийн өргөн хэрэглэж байгаа судалгааны аргууд за хэрэглэж байгаа онолууд тийм ээ за тэгээд контексттэй хувьд энэ гэдэг үзүүлсэн графикууд байна. За тэгэхээр би бол ихэд тийм ээ ихэд боловсролын технологийн сургалтын онцлог за тэгээд боловсролын технологийн ашигласан судалгаануудад ямар технологид хамгийн өргөн хэрэглэж байгаа талаар одоо анх болгоод ярьлаа. За одоо тэгэхээр энэ төрлийн судалгаануудыг бид нэр хаанаас олж унших болох юм бэ гэдэг талаар ярив. За яг ер нь бол докторийн диссертацийн судалгааны ажлууд бол бид нар харах боломжтой байдаг. За манай Монгол улсад бол шинжлэх ухааны технологийн сангийн одоо энэ тийм ээ юунд бол сангийн одоо энэ вебсайтн дээр бол юм өглийн сан үүсгээд энэ дээр бол Монгол Улсын докторийн диссертацийн судалгааны ажлуудын мэдээллийг бол оруулчихсан байдаг. За ихтэй хэрвээ тийм ээ гадаад оюутны энэ байгаа линкигээс хамгийн сүүлийн тийм ээ хамаасан диссертацийн судалгааны ажлуудыг бол авах боломжтой. За мөн тэгээд ихтэй сургуулийн одоо системээс бол тийм ээ сургалтын системээс бид нар одоо ийм төрлийн судалгааны ажлуудыг авах боломжтой байгаамаа. За энэ бол яг ингээд бид нар тийм ээ одоо зөвхөн хэрэг Монгол улсад байгаа хамаасан диссертацийн судалгааны ажил эдрийг харах боломжтой. За бусад улсын тийм ээ одоо сэтгүүлүүд бичсэн судлаачдын өгүүлбэрүүдийг бид нар яаж олж авах вэ гэхээр за энэ тексттэй сэтгүүлүүд буюу Web of Science, Scopus-тэй ийм сэтгүүлүүд жагсаалтуудад байдаг. За эндээс бид нар бол харж байгаа. Тэгээ өөр судалгааны чиглэлээр тийм ээ одоо сэтгүүлүүдийг сонгоод ингээд бол өгүүлбэрүүдийг олж авах боломжтой. За шинэ Spring Range юм уу тийм ээ SRM юм уу одоо нэг Tunic 2 одоо юу тийм ээ одоо ранктай ийм сэтгүүлүүдээс бид нар сонгоод авсан юм өгүүлбэрүүд бол уншиж авах боломжтой байдаг. За энэ төрлийн сэтгүүлүүд бол хөвчлэн мат төлбөртэй байгаад байдаг. За тэгээд ихтэй сургуулийнхаа номын сангийн системээр тавьчаад бол тийм ээ одоо хөнгөлөлтийг үүн дээр олж авах боломжууд бол нэлээдтэй байгаа. За 3 дахь арга нь бол яг сайн цогч өгүүлэл гэдэг гэж үтсэн. За үүн дээр бол юу өгүүлэл үгүй гэхээр ерөнхийдөө боловсролын технологийн чиглэлээр хин ямар судлаач тийм ээ хамгийн одоо сайн судалгаануудыг хийдэг вэ, ямар төрлийн судалгаа хийдэг вэ гэдгийг бол ерөнхийдөө мэдчих хэрэгтэй. За ингээд тухайн судлаачаа тийм ээ одоо Google Scholar юм уу, ResearchGate энэ төр дагаад ч юм уу тийм ингээд өгүүлэлтийн мэдээллүүдийг аваад за ингээд өгүүлбэрүүдийн хамгийн сүүлийн өгүүлбэрүүдийг нь олж хараад өөрсдөө тэр судалгаануудыг унших, за өөрсдөө судалгаанд ашиглах тийм ээ боломжууд бол нэлээдтэй байдаг. За тэгэхээр ерөнхийдөө бол яг бид нар ингээд боловсролтой хийгдэж байгаа судалгаа, боловсролын спорт хийж байгаа судалгаа, тийм технологи гэсэн судалгаануудын талаар бид нар ингээд уншиж байна. За тэгэхээр энэ уншсан өгүүлэлтэд бид нар ямар төрлийн шинжилгээ хийх юм бэ? Ер нь тэрнээс юуг олж аваад юуг нь хаях хэрэгтэй бэ гэдгийг асуудал гарч ирдэг. Энэ бол яг магистр, докторийн оюутнууд яг байх ёстой чадвар. Тэгэхээр бид нар өгүүлэлийг уншаад нэгдүгээр юу яг энэ боловсролын технологийн салбарт хийгдсэн судалгааны ажлуудыг уншаад бид нар юу олж авах хэрэгтэй бэ гэхээр за нэгдүгээр нь тухайн өгүүлэлд ямар хэрэглэлтүүнийг хэрэглэсэн байна тийм ээ. Химийн оюун сүртэй, AR, VR, mobile device ашиглаж ч юм уу тийм ээ. Ямар төрлийн хэрэглэлтүүнийг ашигласан байна. За хоёрдугаар нь ямар арга зүйг хэрэглэсэн байна. За энэ арга зүйг бол яг нэлээд одоо тийм ээ өндөр одоо индекстэй ийм одоо судлаачид бол яг арга зүйг бол оруулж ирдэг. Хэрэглэлтүүн дээр арга зүйг хослуулдаг гэсэн үг. За зарим төрлийн судлаачид бол яг өөрсдөө нөгөө хэрэгслээ хөгжүүлж гисэн учраас арга зүйг оруулж ирлгүүгээр шууд нөгөө дизайн аяа бол яг хурмжлал байна гэх ингэ судлаач гэсэн үг. Тэгэхээр та нарын гэсэн өгүүлэл уншаад бол нэгдүгээр нь хэрэглэлтүүн бол тодорхой байх нь. За зарим судлаач нь арга зүй оруулж ирсэн байна, зарим нь арга зүй оруулж ирээгүй байж болно. Энэ төрлийн өгүүлэлүүд бол байх нь. За гуравдугаарт нь бид нар юу харах хэрэгтэй вэ гэхээр ямар судалгааны арга. За төрлийн судалгааны арга хэрэгцээ юм уу? Эсвэл хэд хэдэн аргуудыг ингээ холиод ингээ арга хэрэгэлсэн байна уу те? Гэх мэтлийн аргачлалыг хараад, аргыг хараад за ингээд би ер нь юу тийм ээ одоо AR судалгаа, AR-ийн хэрэгслийг турш хараад би ер нь яаж хийх зүгээр юм бэ гэдэг нэг чиглэл аваад авчихсан. За чинь VR нэг тийм ээ одоо сургалтын би нэг контент хөгжүүлчихлээ гэж бодоод тэрнийхээ үр дүнтэй байна уу гэдгийг яаж хэмжих юм бэ гэдгээ
тухайн одоо тийм ээ VR хэрэгсэл ашиглаж байгаа судалгааны өгүүллийг болоод уншаад за ийм арга хэлдэм байх ингэж хэлдэм байх гэдэг чиглэлээ олоод авах гэсэн үг. За дөрөвдүгээр нь бол ашигласан багаж хэрэгсэл. За ерөнхийдөө бол яг ашигласан багаж хэрэгсэл гэдэг маань юуг ашиглаад бид нар юуг гаргаж ирэх гэдэг юм бэ? Чиний одоо хөгжүүлсэн VR одоо нэг тийм ээ физикийн туршилт гэдэг юм жижиг лаборатори байна. За энэ чинь яг сургалтанд үр дүнтэй байна уу гэдгийг бид нар хэмжихийн тулд за судалгааны арга нь бол яг туршилтын судалгаа явуулах байна. Тэгвэл туршилтын судалгаа хийгээд би яг тийм ээ яг ямар датаг цуглуулж иж тийм ээ одоо үр дүнг нь энэ сайн байна эсвэл энэ тийм тарах байна энэ сайжруулах шаардлагатай байна гэдэг одоо энэ дүнлэлтэнд хүрэх вэ гэдэг асуудал гараад идэг. Тэгэхээр энийг бол бас бид нар уншиж байгаа өгүүлбэрээс авч харна гэсэн үг. За ер нь бол хийх судалгааны өгүүлбэрүүдээр бол энэ төрлийн одоо тийм ээ ийм одоо инструментыг ашиглаа ийм судалгааны арга хэрэглэе гэж маш тодорхой бичсэн байдаг учраас яг өөрийн одоо их судалгааны чиглэлийн нэлээд сайн 3 4 үйл уншаад бол яг нөгөө хийж байгаа судалгааныхаа чиг баримжааг бол олоод авчна гэсэн үг байна. За одоо энэ дээр жишээ нь хэлтгүүнүүдийг жишээ гаргаж байна. За энэ болохоор энэ нөгөө 2025 онд энэ нөгөө юуны Сингапурын Наниа их сургуулийн профессор тавьсан одоо ийм ихтгэлийн одоо эксүүдээс авсан байгаа. За энэ дээр бол химэл оюун сүртэй сургалтын системийг хөгжүүлээд за тэгээд энэ маань бол 4-р анги 5-р анги 6-р анги гэдэг ерөнхийдөө математик хичээлийн хүмүүсийн одоо knowledge graph гэж хэлдэг одоо мэдлийн одоо юуг нь гаргацсан гэсэн үг тийм ээ газрын одоо map-ыг гаргацсан гэсэн үг. За энэ дээр бол одоо жишээ нь 4-р ангийн агуулгын 4 агуулга байлаа гэж бодоход тухайн хүүхд бол яг энэ сэдвийг маш сайн бичсэн. За 5-р ангийн дээр агуулгаас энийг нэвтрүүлчихсэн гэх мэт ингээд тухайн системээр тухайн хүүхдийн тийм ээ ямар агуулгаар юу эзэмшсэн бэ гэдэг нь ингээд жилээр ингээд гараад тань гэсэн юм байна. Одоо үр дүн хүүхд. За ийм судалгааны ажил байна. За энэ болохоор бас математикийн нэг систем байна. Хэмжээ оюун сүртэй. За үүн дээр бол яг хүүхдүүдийн хийсэн математик хичээл дээр суулгах одоо тийм ээ одоо ийм хичээлийн үйл ажиллагааны одоо юу хийгээд одоо хоорондын тухайн гурвчны одоо тийм ээ мөндрийг болох гэсэн юм одоо тасгалуудыг ажиллаад үр дүнг нь бол яг саний нэг knowledge map дээр ингээд гараад ирэх байдлаар хийсэн. Ийм бас сургалтын системийн туршилт байна. За энэ дээр бол AR суурьтай сургалтын одоо аппликейшн гэж ярьж болно аппликейшн бол туршсан байна. За энэ бол яг камера нэгээд ургамлыг ингээд таниулаад тухайн ургамлын талаар мэдээлэл өгдөг ийм аппликейшнийг туршсан сургалтын хэлтгүү байна. За энэ бас адилхан AR аппликейшн багш байна. Хүүхдүүд тийм ээ таблет дээр камера нэгээд тухайн курсыг юм нэг юм ургамлыг таниулах байдлаар ийм одоо сургалтын үйл ажиллагааг үзэж гэсэн. За энэ газар зүйн хичээл дээр ашигласан бас химэл оюун сүртэй ийм сургалтын одоо quiz site гэх бол тийм ээ тест сурсан ийм сургалтын одоо веб сайт байна. За энэ дээр болохоор химэл оюуны эрсдлээд химийн хичээл ашигласан ийм сургалтын одоо туршилтын судалгааны үйлчлэлийн зураг байна. За энэ болохоор яг VR лабораториг ашиглаад хүүхдүүд бол одоо химийн хичээлийн туршилт хийж байгаа. Ийм туршилтын одоо хэлтгүүн байна. Тэгэхээр бид нар бол судалгаа хийхдээ ийм төрлийн хэлтгүүнүүдийг өөрөө хөгжүүлсэн байж болно. За эсвэл өөр хинэгний тийм хөгжүүлчихсэн байгаа тийм технологиудыг ашиглаад бид нар судалгаа хийх ийм боломжууд бол байгаа. За тэгэхээр хоёр дахь хэсэг нь бол арга зүй хэсэг байгаа тийм ээ. За ерөнхийдөө бол технологи ашигласан сургууль зохион байгуулалт бол тухайн багш бол энэ багсын загварыг маш сайн мэдчих хэрэгтэй. За энэ маань юу вэ гэхээр нэгдүгээр нь технологийн мэдлэг тийм ээ. За технологийн мэдлэг гэдэг дээр бол одоо энэ дээр бол тодорхой харчихсан байна. Тухайн багш бол тийм ээ одоо химэл оюуны систем туршиж байгаа юу эсвэл AR VR туршиж байгаа юу гэдгээс хамаарат тэрийг яаж хэрэглэх вэ, хүүхдүүд яаж ашиглах вэ гэдгийг маш сайн мэддэг байх хэрэгтэй. За хоёрдугаар нь контент knowledge тухайн одоо хэрэгслэгчтэй хүүхдүүд ямар агуулгыг хүргэх гэдэг юм бэ тийм. Одоо математик хичээл агуулга хүргэж байгаа юм уу, байгалийн ухааны тийм ээ, биологи хичээлийн уран таних агуулгыг хүргэж байгаа юм уу, яг ямар агуулга хүргэж байгаа гэдгийг маш сайн бас яг төлөвлөх шаардлагатай байдаг. За ингээд гурав дахь нь бол арга зүйн мэдлэг. За энэ технологи ёслоод энэ агуулгыг загаад ямар арга зүйн тохиромжтой юм бэ? За жишээлбэл бодсон зүйлс арга юм уу, асуудал шийдвэрлэх арга юм уу тийм. Багаар ажиллах арга юм уу тийм ээ. Гэх мэт эдгээр ингээ арга зүйнүүдээс өөрсдөө сонгоод за ингээд технологи холбоод агуулгыг хүүхдэд хүргэх байдлаар ингээд судлаад зохион болно гэсэн үг. За энэ одоо жишээ байна. Энэ болохоор бас юу incredible learning гэж ярьдаг тийм ээ. Одоо хайгуул зовсон сургалт гэж монголоор орчуулж байгаа. Тэрний 5 үетэй одоо энэ хувилбарыг нь арга зүй одоо хувилбарыг сонгоод ингээд бол AR аппликейшнийг ашиглаад хүүхдэд одоо байгалийн ухааны хичээлийг зааж байгаа юм жишээ байна. Тэгэхээр ер нь бол яг боловсролын технологи гэж ярьж байгаа учраас маань технологиг тийм ээ арга зүйтэйгээ хослуулад ингээд бол яг хийжсэн судалгааны ажил байна гэсэн үг байна. За энэ дээр бас химэл оюуны ChatGPT-г тийм ээ Google дээр харьцуулсан судалгааны арга нь бас incredible learning-ийг 5 үетэй алхамтай энэ одоо аргыг ашиглаад ингээд бол хүүхдүүдэд зөв төсөлтөд судалгаа хийж байгаа. Ийм судалгааны загвар байна. За тэгэхээр боловсролын технологийн салбарт бид нэр судалгаа хийж байгаа тийм ээ. Тэгэхээр энэ нь бол яг манай улсын хувьд бол одоо ингээд ерөнхийдөө бас хэрэг бид нэр одоо ямар нэгэн гадны хятадд ч юм уу байх юм бол яг тухайн одоо судлаач бол яг нөгөө боловсролын технологийн судлаач бол яг нөгөө боловсролтой энийг яаж одоо холбох вэ гэдэг талаас нь арга зүйн талын одоо мэдлэг маш чухал байдаг. Арга зүйн талынхаа одоо тийм энэ төвшөлтийг яаж хийх вэ? Энэ одоо боловсролын хэрэг үр дүнтэй байхад ямар байх ёстой гэсэн чиглэлээ маш сайн барьж авдаг. А яг манай улсын хувьд бол яг боловсролын технологи гэхээр бүх юм одоо нөгөө өөрөө хөгжүүлэх шаардлагатай байдаг. Одоо жишээ нь хэлтгүүнээ өөрөө хөгжүүлээд за түүнийг тэгээд арга зүйтэйгээ холбоод ингээд сургалтанд үр дүнтэй байх ийм шаардлагуудаас бүр тавьдаг. Тэгэхээр та бүхэн бол одоо за дамаа докторийн диссертац ажиллах тухайн салбар шинжилгээ ухаандаа тийм ээ одоо шинэ зүйлийг эсвэл нэг шат ахуулсан байх ёстой гэсэн ийм шаардлага тавьдаг учраас
тухайн хэрэглэтгүүнийг тийм ээ эсвэл өөрөө хөгжүүлсэн байж болно. Эсвэл ямар нэгэн байдлаар хин нэгний хөгжүүлсэн хэрэглэтгүүнийг тийм ээ одоо туршлагын тул заавал өөрөө чинь тийм ээ нэмэлт арга зүй орж ирж энэ маань илүү шинэлэг инновацыг олж ирнэ л гэсэн үг. Тэгэхээр энэ арга зүй бол яг нэг боловсролын технологийн дамаа докторийн оюутнууд бол маш чухал мэдэх ёстой юм зүйл байгаа. За үүний дараа судалгааны арга орно. За тэгэхээр ерөнхийдөө бол боловсролын технологийн салбарт хийж байгаа судалгаанууд бас ямар одоо жиг хандлагатай байгаа юм бэ гэхээр review paper бас маш хийдэж байна. За review гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр бусад судлаач хийсэн судалгааны одоо тийм ээ пейперүүдийг уншаад ерөнхийдөө бол ийм зав юуныг бас хэрэгж байгаа жиг хандлага нэг иймэрхүү байгаа юм байна. Ингэж хэрэгж байгаа маань юм байна гэсэн. Одоо чинь хамгийн ихний хэсгээр миний танилцсан тийм ээ. Тийм бол оюуныг одоо чинь ийм дөрвөн төрлийн аппликейшнууд байна. Ингэж хэрэгж байгаа гэмчлээ. Иймэрхүү пейпер бас маш хийдэж байна. За энэ маань юу гэсэн үг вэ гэхээр бид нар бол ийм өгүүлбэрүүд маш хийж байгаа учраас бид нар ийм өгүүлбэр бас давхар нэмж болох юм нэг шаардлагагүй. Яг тэр энэ төрлийн өгүүлбэрүүдээр бичээд одоо студид өглөөхөд одоо accept хийх одоо тийм ээ хүлээн авах одоо магадлал маш бага байна л гэсэн үг байна. За хоёрдугаар нь бол тийм ээ одоо суралцагчдад тийм ээ одоо юу багшд ч юм уу тийм ээ одоо энэ чиглүүлж байгаа хүмүүс бол тийм ээ хэм зооны одоо хүлээн авах чадвар нь ямар байна гэсэн ийм чиглэлийн одоо судалгаануудаас маш хийгдэж байгаа юм байна. За тэгээ position paper буюу тийм ээ одоо өөрийн одоо нэг тийм ээ одоо хэм зооны боловсрол хэрэглээд одоо чиг хандлага юм байна ч гэдэм иймэрхүү өгүүлбэрүүдээс маш хийгдэж байгаа гэсэн үг. Одоо чинь хэм зооны боловсрол хэрэглэж байгаа чиг хандлага гэдэг нь хэм зооны боловсрол хэрэглээд тодорхойлж би одоо тийм ээ солилдуулж гэдэг ийм чиглэлийн өгүүлбэрүүд маш хийгдэж байгаа гэсэн үг. Тэгэхээр ямар өгүүлбэрүүд маш бага байгаа юм бэ гэхээр яг бүртээ судалгаанд дахиад үр дүнгийн хэмжээд ингээд тодорхой үр дүн гаргацсан. Ийм төрлийн өгүүлбэрүүд бол маш цөөхөн байна. За ийм учраас энэ чиглэлийн судалгааны ашиг хийвэл бас улсын сэтгэлдээ яг хүлээн авах магадлал өндөр байна. Гэсэн ийм үр дүнг бол гараад гарсан байгаамаа. Тэгэхээр ерөнхийдөө бол яг хэм зооны боловсрол хэрэглэсэн судалгаанууд за яг нь бол технологи ашигласан судалгаа гэдэг маань AR, VR бүгд орж байгаа тийм ээ роботик технологи за системийн одоо хэлтүүн бүгд орно. Эдгээр ашигласан судалгаанд бол дандаа туршилтын судалгааны арга ашигладаг. Тэгээ судалгааны арга буюу experimental study тийм. За тэгэхээр энэ төрлийн аргуудыг яаж хэрэглээд байна вэ гэхээр за 2 болон түүнээс дээш бүлгүүдэд тийм ээ хооронд нь одоо чинь 1-р бүлэгт нь бол яг уламжлалт байдлаар суралцаад ороод 2-р бүлэгт нөгөө туршиж байгаа хэлтүүний төвшаад хооронд нь харьцуулах замаар үр дүн гаргаж ирдэг байгаа. За одоо энэ жишээн дээр бол жишээ нь математикийн одоо төгшүүр гэх юм тийм ээ төгшүүрийг одоо хайрцах зорилгоор ийм судалгаа хийсэн байна. За нэгдүгээр нь бол урсны шалгалт аваад 3 бүлэг тийм ээ. За контрол групп гэдэг маань бол яг уламжлалт байдлаар суралцаа явна. За тэгээд туршилтын 2 бүлэгтэй байна. За энэ туршилтын 2 бүлэг нь ягаад 2 байгаа юм бэ гэхээр нэгдүгээр нь бол яг нөгөө adaptive learning system-ийг бол хэрэгжилж байна. За энэ дээр нас нэмээд бол яг арга зүйн ороод ирж байгаа ш 3 бүлэгт ингээд туршиж авч байна л гэсэн үг. За тэгээд ингээд туршилтаа хийгээд дараа нь бол дараах шалгалтаа аваад за тэгээд дараах хүүхдүүдээс асуулт. За ийм байдлаар бол туршилтын судалгааг бол хийх нэ. За яг энэ талаар би 3 дахь зэгцэнд нэлээд дэлгэрэнгүй ярих учраас энэ дээр бас ингээд нэг дэлгэрүүлэлгүйгээр ингээд явчих. За туршилтын судалгааны аргыг хэрэглээд одоо гарсан үр дүн бол энэ дээр байж байна. За тэгэхээр нөгөө туршилтын судалгаа ашигласан бол ямар тийм ээ одоо үр дүн бид нар гаргаж болох юм бэ гэхээр энэ дээр бол сурсан амжилтыг бид нар гаргаж болно. Энэ маань юу гэсэн үг вэ гэхээр нөгөө гарааны шалгалт туршилтын өмнө хүүхдүүд ийм төвшөнд байсан. Тэгээд дараа хүүхдүүд ийм төвшөнд хүрсэн байна. Тэгэхээр энэ хүүхдүүдийн одоо сурсан амжилт нь ийм хуваар нэгдсэн байна гэдэг юм уу. Эсвэл яг нэг бүтэн ийм одоо 3.1 эдтэй байгаа учраас энэ бол яг ачаал хөдлөх ялгаа үүссэн байна. За энэ ачаал хөдлөх багийн ялгаа гарч ирэх гэдэг маань хүүхдүүдийн бол ямар нэгэн байдлаар төвшин өөрчлөгдсөн байна гэсэн ийм бодлого үндэсэнд хүрч болно гэсэн үг. За энэ дээр хүүхдийн одоо нөгөө төвшүүрийг тийм ээ одоо төвшүүрийг судлах зорилгоо ингээд үр дүнгээс тодорхойлж гаргаж ирсэн байна. Асуулт гаргахаа үр дүнд гаргаж ирж байна гэсэн. Туршилтын бүлгүүдээ нөгөө 3 бүлгийн хооронд харьцуулаад хоорондын ялгаа нь ямар юм гэдгээс хамаарат хүүхдүүдийн одоо нөгөө математикийн айц гэх юм уу төвшүүр гэх юм уу тийм энэ бол одоо ингээд ялгаатай болсон байна. Юм учраас энэ одоо миний турсан систем бол үр дүн өгч гэдэг юм уу ийм хүүхдүүд дүгнэлт бол хийх боломжтой болно гэсэн үг. За энэ одоо инструмент буюу энэ одоо аргачлалын талаараас өгдгөл хэлсэн дээрээс ярих учраас энэ бол ингээд энэ ихэд тавчандаа яриад явчих. За тэгэхээр энэ дээр инструмент ерөнхийдөө ямар байдлаар сонгож болох байх гэдэг талаар аргачлалыг зааж өгье. За ингээд бол эхлээд бид нэр тухайн одоо хэрэглэхүүнийг одоо хэрэгслэх тийм ээ технологиг сонгож авчаад энэ ер нь хүүхдүүдийн юу өөрнөөс үзүүлж байгаа гэдгийг бодох хэрэгтэй. За чинь би VR одоо тийм ээ одоо virtual laptop физикийн laptop хийчлээ гэж үзэх юм бол за энийг ишлээд хүүхдүүд яг одоо сургуулийн мотивашн буюу одоо суралц сэтэл нь одоо ингээд илүү байж болох юм байна. Сурч хэрэглээс илүү сонирхолтой байж болох юм байна. За эсвэл яг энийг ингээд ашигласнараа хүүхэд одоо сурчигээ бодоод туршилт ингээд тийм ээ бодитор хийх боломжууд хийж байгаа учраас сургуулийн амжилт нь нэмэгдэж болох юм байна гэдэг ч юм уу тийм ээ. Эсвэл энэ технологи ашиглаад хүүхдүүд ямар нэгэн байдлаар нэмэх чадваруудаас сурч болох юм байна тийм. Одоо ингээд VR-тай ажиллаж байгаа учраас бааз хэрэгсэлтэй ажиллах юм уу ийм чадваруудаас сурч болох юм байна. За эсвэл маш олон төрлийн ингээд хэрэгсэл зүгээд ингээд гараад яаж бас хүүхдүүд ямар нэгэн байдлаар ачаал үүсгэж ийн буюу гэдэг юм шиг юм хэлчихлээ. Эдгээр ингээд сонгоч гэсэн үг. За үүний дараа чинь тухайн сургуулийн амжилтыг одоо илрүүлэхийн тулд би хүүхдүүдээс ямар дата зөвлөх вэ гэдгийг бодно тийм ээ. За хүүхдүүдийн одоо тийм ээ суралцах сонирхолтой байна уу, сэтгэлтэй байна уу гэдгийг хэмжихийн тулд би ямар дата зөвлөх вэ гэдгийг бодож жагаад за энэ төрлийн бол яг асуулга тийм ээ. Эсвэл тестийг боловсруулаад, эсвэл шалгалтыг боловсруулаад, эсвэл хүүхдүүдээ ялцаад ингээд бол датануудаа зөвлөлаад эндээ бас анализ хийгээд тийм ингээд хүүхдүүд гаргаж ирнэ. За энэ талаараас дараагийн лекцээр хэлээд илэрэнгүй бас та бүхэн асууж болно.